Монцам агентлаг мэдээлж байна. Өмнөгов аймагт энэ онд аймгийн засаг даргын хамгийн газар оюутлагын компанийн хамтаа ажиллагааны говийн оюу хөгжлийг дэмжих сангийн санхүүжилтээр газар тариалан эрхлэгчдэд 40 хөлөмжийг 50% хөнгөлтэй үнээр олгож эхлэж байна. Зөвхөн аймгийн төв бус сумдад ч энэхүү хөнгөлтэй үнийн нөхцөлтэй хөлөмжийг олгох юм. Өнгөрсөн оны аймгийн хэмжээнд хөдөө аж ахуйн үйлдвэржилтийн жил болгон онцолж газар тариалан эрхлэлтийг дэмжих зорилгоор газар тариалан эрхлэгчдэд 178 хөлөмжийг 60% хөнгөлтэй үнээр олгосон байна. Сүүлийн жилүүдэд Өмнөгов аймаг бас газар тариалангийн хасалбарт хөдөө аж ахуйн хасалбартаас онцгой анхаарал хандуулж ирж байгаа. Газар тариалангийн хувьд бол ер нь газар тариалан гэлтгүй аливаа хийж хэрэгжүүлж байгаа ажлаа шинжилх ухааны үндэслэлт эрдэмтэн судлаачдаа хамтарч гарах эдийн засгийн үр ашиг нь бас тодорхойлж байгаа бид нар төсөл хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ бол одоо газар тариалангийн чиглэлээр хэрэгжүүлж байгаа хөтөлбөр байна. Аюу хөлмжөх хөтөлбөр. Тэгээд 2016 оноос хойш хэрэгжүүлж байгаа. Өнөөдрийн байдлаар аймагт нийтдээ нэг 160-70 төрхийн одоо энэ өрхийн тариалтыг дэмжиж 100-ы одоо энэ хөлмжийг нийлүүлж байгаа. Энэ бол болохоор 50% өнгөлттэй. 50% нь болохоор иргэдээсээ гардаг. Тэгээд говийн оюу хөгжлийг дэмжих сангийн хөрөнгөөр хэрэгжүүлж байгаа ийм одоо хөтөлбөр байна. Энэ маань бол одоо 2020 оны өрх гэрэл хөгжлийн жилтэйгээ уялдаж бас өрхийн орлогыг нэмэгдүүлэх. Цаашдаа Өмнөгов аймаг маань одоо одоогийн байдлаар бол нэг 40% нь төмөр зүйн нөгөөх хэрэгцээг хангаж байгаа. Цаашдаа одоо шатраатаагаар 50-60 за болжвол бүр 100% ангах ийм зорилготой байгаа. Мөн дөрвөн улирлын хүлэмжийн тариаллалтыг хийж байгаа бөгөөд хүлэмжинд үр хөрсөлгийг хийснээр газар тариалан эрхлэгчид цаг хугацаа алдалгүй тариаллалтаа хийх нөхцөл бүрдэж байна. Өнгөрсөн онд аймагта төмс хүнсний ногооны зойрыг байгуулж ашиглалтад оруулсан бөгөөд энэ жилээс газар тариалан эрхлэгчид ургац ногоогоо зориултын зойронд хадгалж орон нутгийн хэрэглэгчдээ эко хүнсний ногоогоор хангах нөхцөл бий болжээ.